Өө. Навчин дороо хийс шорч ирээд байгаа. За, өнөөдөр бол миний хувьд бол их гоё өдөр байна. За. Тий. Гадар яа яа гөлгөө. Яах юм нүх угаад идэм бэ таач тоо. Чи ч одоо явгууныхаа замаар яваад байх юм. Үгсүг яах юм нүх угаад байгаа юм. Үгүй, би энд мод тарих гэж штэ чи. Одоо модорж яад юм тийм мэдрэл юм шиг хүний яа гөл. Одоо тарилэг яад юм. Ханд чи одоо намар тарьж ш хавар гой нахаалдэн штэ мод чи. Тэр нь нэ надад ямар хамаатай, энэ инглиг надад ямар хэрэгтэй юм. Чи явах замаараа л явж л та. Тэгвэл чи зүгээр штэ. Юунд болоод явгууныхаа замаар явахгүй байсан ч юм уу? Мэдрэл юм шиг юм Чи ямар юм уу? сонио хөхтэй вэ шүү. Хүй Хүй, сайн уу? чи мөн үү? Юу гэж байгаа чи? Аа. Мод тарьж байгаа юм уу? Тий, найзтайгаа мод тариал. Чи яста мундаг юм аа. Би чамд юус юм гэж бодоагүй шүү дээ. Би юу? Мундаг үнэ гэж юу? Одоо мод тарьдаг залуучууд таалагддаг шүү дээ. Тэг эн чи одоо нөгөө нэг ингэж тарьж ич ингээд гоё нахиалдаг аахгүй юу? Хизээ нахиалдаг лээ? Найзаа. Хавар уу? А тий, хавар нахиалдаг те. Тий, анда. Тий, бит хоёр хавар нахиалдаг аахгүй. Тий. За за за. Чи нөгөө нэг надтай кино үзнэ гэдээ юусоо хариу өгөхгүй. Би чамраа орог 7 хоногийн өмнө юм биз те. Өнөөдөр үзэх үү? Чи их орноо харилж байгаа юм чинь. Намаа ч гэсэн илүү хайрлах байлгүй дээ. Тийм, харин тэгэн штэ би одоо. Би бол чонг модноос л арилна тий. Яа, ийм амархан байсан, модал тарьж байсан биш тий. За за за, тэгвэл хоёлаа орой болж за. Тэгээ чи одоо чат чирээ за. За, тэгээ. За, баяртай мундаг Баяртай. залуу минь. Чи чи ямар хотлоо хацсан бэ ой. За, модоо тарина штэ. Охин харснаа шал өөр хүн болдог гэж. За, зүгээр огоорой. Битээ ийм байл да та нар ой. За за, яг би тэнд туслая л та. А? Би мод тарилцъя. Яах юм яа Чи яа. мод тарих юм уу? Харин тгий. Нэр яриад байгаа юм ханд. Нэрээ нэрээ. Би найзуудаа аваад ирээ бас. Тэгвэл ахтан сайн л байна. Юу хэрэгтэй юм? Хурц мөрц нэг хэрэг болоод Асуу. ганцаараа болохоор бас газар Тийм хаттай үү. байна. Усаас аваад ирэх үү би? Тэгэж За, би найзуудаа аваад ирзээ. Нэр юм уу? Чи чи харин ингүүл хөөрхөн залуу биш үү? Харин би их сайн залуу шүү дээ. Гоё биш үү? Заашгүй хамтаа болчихлоо шүү. За, залуусаа мод тарьцгаая, мод тарьж үрээлээ тий. Одоо тарьж иж эн чинь ингээ гоё нахиалдаг байхгүй юу? Одоо энэ залуучууд бас ингээ мод тарихад бас нэг нэгэ уриалдаг байх хэрэгтэй гэж бодож байна. Баярлаа, баяртай. За, энэ ямар жоох.